За цигнэ. Цэгмар цагаалъя. За сайн байна уу найзуудаа. Манай хэдийг даах вэ болонд маань ган зөрг бодвилтер орж байна. За ган зөрг маань удахгүй тэмцээнтэй те. 3 сарын 5-нд Монгол улсын аврагт улсын авраг оролцох гэж байгаа. Боди залуу маань орж байна. Нэмчингийн тавьчих маа. Тэгэхээр одоо бол ямар дэглэм байрсан бэ? Одоо төмсөндөө орсон байна. Төмс махал идэж байна. Төмс махнаас өөр мэдэхгүй байна. Идэхгүй байгаа. Тэгэхээр төмс ус багтаа. Тэгэхээр манай хитэг даах вэ болонд маань ер нь хүчний үзүүлэлтүүдийг үздэг байгаа. Тэгэхээр нүүрс ус багтаа бодибилдер одоо хитэг даах вэ гэдэг бас шалгамаар байна л та. Тэр явах бол гэж байна. Олон жил бэлтгэл хийсэн юм явах хаа. Рефлексэр. Амтны рефлексэр. За энэ удаа хоёлаа бас жоохон танин мэдхүн зүйл бас энэ бичлэгээр бас ярих гэж бодож байна. Яг тэгэхээр өмнөх бит хоёрын цэжний одоо хоцрогдлыг арилгах бичлэг маань бас нэлээд гайгүй явсан учраас те. За тэрнээс гадна одоо хоёлоо гүйлтээс эхэлнэ. За. За. Гүйлчсэн нь 100 мэд. Оо. Хүүхд тахта гүйдэг гэсэн. Саксны тамирчин байх та. Одоо гүй маш олон жил болж байна. Мухард хийгээгүй. Тэгэхээр яах юм мэдэхгүй байна. Дунд нь бэрччихвэл бол. Ямар ч зүйл хурд хийгээд тэгэхээр. За за. За гүйлтийн шалгая. За. 3 2 1 go. Банган дээр 50 кг байна лээ. 50-с их л байлээ. 50-с. За. За. Аху та. Оба. За, 50 өнгөн байна. За, бодичдаг ер нь жоохон бяр муутай гэж ерөөхдөө их ярддаг л та. Булчинга хөөлөхөөс өрн баахгүй ч гэдэм үү, тий. Энэ бас нэг спорт хоорондын бас нэг хоорондоо нэг өрсөлддөг нэг асуудал байх шиг байна. Тэгээд паврын жишээлхэн бол сүүлийн үед давтгаас гадна илүү хүчний юм авсарч хийдэг болсон шүү дээ. Илүү их булчин ачаалж, илүү хүнд чингээр бид нэр давтдаг гэсэн үг юм. Жишээ нь одоо 100 мо те 100 кг-д нэг 45 60 мар ч юм уу те. Тэгж давтдаг болсон байгаа сүүлийн үед бол. Хуучин шиг тийм байхаа болсон. За манад орж исэн алтан гэрэл маань 70 кг-аар рекорд тогтоосон байгаа. 70 юм уу? Тий. Яаж юм бэ чи? Тэр алтан гэрэл одоо танаа чинь бас энэ жил одоо өрсөлдөхөр байгаа тий. Тийм баг. Чин өсөөд танаа англ руу ороод ирсэн баг. Орсон. Чин замраг өссөн мэс. Замраг өссөн. Замраг өссөн. Тэгэхээр цаач одоо 70-аар явж байгаа юм чи. Ганзаа байна бас. Дутахгүйгээд. Одоо араас. Энийг ялгаатай байна. Аха. Би нүүрс өссөн. Баахаа. За за тийм тэр бол мэдээж ойлгомжтой. Тухайн үед бол алтан гэрэл манаас нүрсээ тавьсан байсан тийм. Аа. Окей. Одоо бол нэг 3 дүмсэн дээр л хүчээ үзэх гэдэг нь шүү дээ. За штанган дээр манд 70 кг байна тийм. 70 кг. За алтан гэрэлээ араас явж энэ даа залуу байна. Тэр нүрс ус хамгийн гол нь багтаа байгаа. Яа бай дээ. Яа. За. Явчлаа, явчлаа. Ганзогийн маань ясны бүтц бол нэлээд гоё байна. Яаж одоо ийм одоо гурвалжин одоо өргөшөө гэхүү те. Болох вэ? Аа, нэгдүгээрт гэн байгаа. Манай ээж ийм жоо өргөн яста. Тэгээ хоёрдугаарт олон төрлийн спортер хичээлдэг байсан багасаа. Тэгээд тийм болохоор илүү задарч өгсөн юм аа гэдэг. Олон төрлийн гэхлээр яг ямар ямар спорт төр? Үндсний бүх чөлөөд бокс, сакс. Тэгээ одоо холимог талаар хичээлж байгаа. Тэгээ ер нь бол өөрийгөө баян хөгжүүлдэг. Ягаад гэхээр би өөрөө хөвсгөлийн мөрөн хотоос харалтай. Манай мөрөнгийнхэн бол нэг эсрэг нэг баг хийдэг. Тийм болохоор илүү олон техниктэй байхгүй бол болохгүй. За би өөрөө бодигийн тамирчин учраас булчингаа илүү мэдэрч явдаг байгаа. Тэгээ ууса ялгаагүй ачаал авна тийм болохоор тэгээд хэл ам хийгээд байгаа. Дутуу мутуу сонёлоо гэдэг. Дутуу мутуу. Хамгийн гол нь бас жин одоо өндөр болохоор сүнэхэд бас хэцүү болчтой тийм. 92 кг та тэгээд ер нь наашаад арайс нэг иглээ. Одоо сүнэн гин мэдхтэй жоох итгэлгүй л байна. За. За. Аа, чи мэдээ өндөр юм шүү дээ.
Яахо. За. Тэрнасан дээр их гисэн гисэн дээр эрүүл тэрүү хэр амьдрын зордогч нэг тийш үртэш хэмэр та бүхэд бүхэн энэ тур баяр байса түрэ шээс цаточ хэр турда бүрэ гал гэр бүдэр өндөр өтгөн хацсан цогн үхэ амар дуур авэ ч амар чимэр амьдрах ач тус нэмэр Zomtum hotla çabam nöro Şovcayın gül hırgın hırgın Dendir timbul çımmın nöro Teşe timbul cemdim timu Dindu kosun temek mitkun Doşa bir şey deşe dişe Vakti repin taşa dişe Hazgar hukuk yıkan ben Hiç olmaz nik Ганцогийн маань далба бол нэлээд сайн хөгжсөн байна. Гэхдээ бол бас сонилтын дээр бүтэн явахгүй байна. Одоо энэ дээр бол нэлээд шүүмж ирнэ. Юу гэж бодож чинь бид нар бол оо бодибилдинг фитнесийнхэн бол ер нь стрит воркаут руу бол биш те. Бид нар бол дандаа гол төлөв оо хүч гулчинга оо илүү сайн мэдэрч хийх гэж хичээдэг хүмүүс байдаг. Тэгэхээр мэдээж доошо гүйс буугаад яхаар амарчдаг баг хамаагүй. Амарч амарлтгүй. Хурдуу их хэмжээний гинт л үзэж байгаа юм. Тэгэхээр нэг өсөндөө булчингийн хөвгөлт бол энэ сайн. Мэдээж нэ харагдах байдал дээр бол дутуу яваад байгаа юм шиг харагдаад байна. Тэрийг бас манай үзэж байгаа хүмүүс ойлгосоо гэж бодож чинь. Тэгээд таньдаг одоо стрит воркаут гэнтэр байна одоо. Одоо турник мэн гэдэг юм одоо турникэн дээрс одоо маш сайн үзүүлбэрүүд үзүүлдэг. Тийм залуучууд байна уу? Байх юм бол магадгүй манай ажилхан дээр одоо орж ирээд саатуулчих аим шүү дээ. Тийм үзүүлбэр үзүүлээсэ гэж бодож байна. Залуучууд айгүй стрит юугаар айгүй хөгжцсөн. Тэд нар бол зүгээр гашраан зүгээр уянглуулаад энэ дээр ч үү. Тэгэхээр бид нар маань бас нэг шинэ сонилтын стандарт тавьсан тий. Орж ирээд бүр амар сүнэн зүгээр бүр амар сүнэн. За, хоёлаа шахалтаа үзүү дээ. За тийм. За. Энэ одоо хоёлаа дээшээгээ бол явахгүй гэж сайн тохирлоо тий. Яагаад гэхээр нүрс ус тэглэгдсэн байгаа үед бол бэртлийн тал авах эрсдэл маш их байна. Тэгээ сүүлийн үед нөгөө Лари Вилсийн одоо юу блогийг нь үзэж байгаа шүү дээ тий. Орсон тамирчид болох нь бэртлийн тал аваад ирнэ. Ер нь тийм биш тийг айл бас үзэхгүй байх чинь. Тэгэхээр тэр бас манай ардд орж байгаа тамирчид бас бэртлийн тал аваад нэг нэгний болчин болчин тасрахыг бас армааргүй л байх шүү дээ. За. За. 100-аар ойлаа. Хэд явах үзье те. А хэд явах үзье да. 100 амарч. За, амарч байгаа хоронч ус хэд хэд асуулт таймаар байна. Мөрний арталтай холбоотой. За. За, ер нь бол мөрний арталтыг хөгжүүлэхэд айгүй хэцүү байдаг л те. Тэгээ айгүй хоцрогддог. За, чиний хувьд ерөнхийдөө яаж энэ одоо асуудлыг шийдсэн бэ? Гарч ирэхдээ 7-ын 3 үйл хийжтэйсэн. А бэлтгэл эхлэхээ өмнө 2-3 цагт хөнгө ачаалсуулаад тэгээд 7-ны 1 өдөр нь болохоор хүнд чингээр дайрлаа. Энэ дэмжиж гарцсан даа. Хүнд чингээр дайрна гэхэлэр мөрний араа тасалаа хүнд чингээр төхөөрөмж төр. Төхөөрөмж. Тэгээд гантилта. Давталтын тоо. Давталт нь бол тэгээд 100-аас эхлэн штэ. 100-аас 30 хүртэл гэсэн үг. Эхлээ хүмүүсээр 100 давтна гэсэн үг. Тэгээд жингээ нэмээд 60, 45, 30 гэж байна. Тэгэхээр нилээн бас хөөлөх юм байна тий. Тий, арын нөгөө жоохон дөлий болчих учраас бүр ингээд мэдрээ техникээ гоё давтангаа тий. Гоё мэдрээ тийж хийх юм бол ер нь толгоо энэ хоёрыг холбох юм бол энэ илүү хурдан гарч ирнэ. Ямар ч холбохгүй холбос өгөөгөр ингээд хийгээд хэмээр. Миний хувьд бас холон жил бас мөрний артлаа өгжүүлээ гэж бодчихсэн л та. Тэгэхээр 100 давтаад үз. Өөрөө ихгүй бас холбогдно. Энэ хоёрыг холбох гээд байгаа хгүй. Тэгж олон давтж байгаа. Бас бэлтгэлийн хамтрагч чухал байх гэж бас бодоод байна л та. Бэлтгэлийн хамтрагч чухал. Тэгтээ хамтрагчтай хамжчихгүй зүгээр шүү дээ. Өөрөө өөрийгөө дайшлах явчих. Заавал тэгж яагаад шаардлага байна. За, манай штанган дээр 100 кг байна. Агийн маань бас нэлээ олон давтсан байгаа да. Араас нь л явна да тий. Гурван дөмстэй араас нь явна. Үндэх хэсгэр дээр бас нэг чокопай бэлтгэлийн номдор иддэг гэдээ ярьсан. Идчихэж байгаа юу? Тэр сайхан үе өнгөсөн. Өнгөрсөн. Чокопай байсан. Чокопай зогсоосноо. Одоо маасны үе байсан одоо
Надаа хасах циклтэй яваа да. Аа. Хасаар л явж энэ. Аа. Хүү, одоо жоко би дээр хоцсон. Аа. За явах уу? За. Йо. Аа чи би нөгөө power body-ээр хослуулж штанга шахдаг. Аа. Тулц нургаатайгаад. Аа. Тэгээд чижи сайн төвлөгддөг учраас богн занд явж байгаа шахагддаг. Яг өндөө бол хол занд явж байгаа шүү. Миний гар 1-дүгээр дуурт, 2-дүгээр миний чижний мас юм дүүрж байгаа учраас явах зам нь тийм урт харагдахгүй шүү. Туулах зам гоо нэг юм тийм. Хүүсэн заавал хүндэл гурвт зүгэнд заавал хүндэл хоёрт хичээ хүн шиг хүн байнахт хизээ дүүнэн бай үнэн бай дөрөв хиндээ гэдгээ өөртөө сануул гурав сүлийн тамхиач бусадтаас орвол хоёр хүнд гай босгүй өөрийн замаар алх нэг гэр бүл байгаа дэлхий усаагаар салх тия кимбэ өөрөө өөртөө хариул өөрийн зүйлдээ эзэн бай ухаан бодол саруул ярмаар байгаа хүнийг сонсоод цуур яриул явдал судал тарахгүй бол эртхэн гертэн хариул хэрэгтэй бол хүссэн мөнгийг нь бариул сэтсэн үгс тэнэг үлдэл силикон шахсан өрөөл бүх зүйлөө оруулж байна анзар сайн харуул бодит болж болно бүх зүйл хөдлөмөр ухаан заруул ажлаа чанартай нухдаг гүнийг битий яруул айлын охныг гайрлсан бол түндээ бүхнээ зориул ахуй жижиг за үнэхээр туулах зам богинтай харагдаж байна Дээрээс гараа хоол өрдөг байгаа. Хоол өрөх тусам обэм илүү их хилж өгдөг байгаа. Ер нь бол эдэн шүү. Яг бодибилдерүүд хараараа Маркус Рухов те том том Германы бодибилдерүүд дандаа аль болох юм нэ холоос ирж холоос идэх. Эмчлэр илүү их одоо жинчин хүндэрж ирэн хоёрдугаар сайз илүү өргөн болдог байхаа. Энэ бол нууц. Рони Колман ч гэсэн бас яг шахалт хийхдээ нэлээд богнохон одоо замтай гарны барилт нь хол гэдэг хол тий. А хэрвээ би ойроо сөрөө гурван толготой хандчих юм бол би энэ дээр 60 явсан ч шатна гэсэн үг. Зөвхөн чэж хийж байгаа гэсэн үг. За манайх бол яг бас уралдаан тэмцээн биш учраас яг нэг тодорхой стандарт байхгүй л тий. А шахалт махлах нь тий. Гүйтэд мүүцчих гэдэг юм уу тийм бол байхгүй. За. За ганцхан маань одоо стил имижэндээ нэлээ анхаард хүн. Ер нь сүүлийн үед бас нэлээ өөрчлөгдөд байна тий. Одоо бас өвсний засалмас бол шал ондоо болоод одоо илүү гоё болоод байгаа шиг харагдаад байна тий. Аялсан. Ер нь хүн дэлхийн одоо стил имижтэй нийцж авах хэрэгтэй. Залуучууд ямар стил сонирхож байна тий. Одоо ер нь орчин үед буцаад иршүүд ийм стилэг имиж. Одоо Америкийн нэг цус Европоор залуучууд айгүй их дэлгэрж байгаа. Ямар сайн дэ солонгосчууд хүртэл айгүй ихтэй л болж байгаа сте. Хитсэл залууч хичээлж байгаа залуучд ихсэж чинь. Тийм болохоор стил имиж спецтэй хоцор. Өөрсдөө баян хурцл өөрийгөө хөгжүүл. Хийгээ да. Гаднах төрхөн дээрээ л гаднах төрхөн дээрээ л анхаарах. Шивсний үед юу гэж бодож чинь? Би бодийн тамирчин учраас над шивс их шаардлага байхгүй. Шивс хийхээр нэвтэрхий хайг сарагдан дээрээс нь би багш хүн учраас Монгол хүн тэгж үргэх нэг сонирхол авахгүй хүн үргэж чинь би мөггүй болж шнь. Зүгээр. Хүн бага. За, сүүлүүдэнд бас кинонд тоглоод байгаа харагдсан. Тийм. Тийм. Тэгээд энэ талаараа жоохон яриач. Одоо бодитчд маань бол кинонд бас их өргөддөг л да. Тийм, өргөддөг. Тэгтээ болов нэг тийм яг ярддаг хэсгээр бол ордоггүй реплик хилдэггүй нэг дандаа нэг харагдчихал өнгөрчдөг. Энэ удаа бас үг мүг хэлсэн үү? Ямар кинонд тоосон? Ярьсан байгаа, бүр жүжигсэн байгаа. Төгсгөл гээд. Уран сайхны акшн төрлийн кино байгаа. Туслах дүр тоосон уу? Эсрэг дүрийн туслах. Эсрэг дүрийн туслах. Ер нь бол хөлсний тийм болохгүй юм гэдэг алуурчин зод байгаа. Алуурчин. Тий. Гэтэ бодит амьдрал дээр тийм биш үстэй. Бодит амьдрал дээр тийм биш ээ. Шал эсрэг үстэй. Бодит амьдрал дээр багш хүн байгаа. Тий. Тамирчин хүн байгаа. Шивснээс хүртэл хол явдаг тий. Шивснээс хол байна. Тэгээ сая нөгөө зураг авалтууд ихтэй байсан учраас улсын аваргаар үндсэн. Одоо энэ улсын аваргатай болоо орхоор айгуу сайн бэлтгэлээ хийж байгаа. Тий. Ер нь ганцоогийн маань төлөвийн зорилго юу вэ? Ер нь кинонд бас карьер хөөх гэдэг нь эсвэл бодибилдингийн олон улсын том тэмцээнд оролцох сонирхолтой байгаа юм уу? Бүгдийн кинонд талын бодигийн тэмцээндээ ч орно. Бодигийн ерөнхий мэргэжлийн прокарт
ойрын нэг 2 жилдээ бол дайлт хийж байгаа. Тэгээд гайгүй киноны санал ирэх юм би харж байгаа сонголт л да. Дөрөө өшөө илүү ахиулаад тоолох санаатай байгаа. Тэгээд дээрэс нь тулааны спортер хичээлж байгаа холмогдлоноор. Холмогдлоо тэмцээнд орох санаатай байгаа. Тэгээд бэлтгэлээ сайн хийж байгаа. Энэ дундуур нь гэж бэлтгэлээ хийж байгаа нэг сайхан цагийн таарсан үед. Ер нь бол өстой их олон талаас нь хөгжиж байгаа юм байна тий. Тий, ер нь олон талаас нь хөгжүүлэх их сонирхдаг. Нэг юм а чиглэл явуучаар хүн ингээ нэг юмдаа баригдчихдаг. Тийм учраас аль баригдахгүй тул тэгээд олон юм хамгийн гол нь сайн тууштай давтаж хийснээр илүү одоо ордог аа тий. Бүх юм их. За, за энэ үрээд ерөнхийдөө манай бичлэг одоо өндөрлж байна. За, за намзад бас их одоо ирээдүйн зорилгуудад нь амжилт төсөй. Баярлаа. Аа, ер нь бас нилээн одоо өөрчлөгдсөн байна. Одоо өмнө нь орж исэн бичлэгээс. Тийм, 2 жил өмнө тий. 2 жил өмнө орж исэн бичлэгээс бол бас нилээн өөрчлөгдсөн байна. Стил имиж гэсэн гоё байсан байна. Баярлаа. За, амжилт. За, энэ үрээд энхүү бичлэг маань өндөрлж байна. Та бүхэн спортыг сошиал медиад түгээхин тулд энхүү бичлэгийг лайк дараад, шеэр хийгээд дэмжээд өгөөрэй. За, бичлэг хийгдсэн газар бол Ган спорт центр уу. Ган спорт центр нь Монголын хамгийн том бодибилдинг фитнесийн зал. За, энэ газар маань нарны хорол байралтай байгаа шүү. Мөн та бүхэн дараагийн бичлэгээр хин орохыг шийдэж болно. Ингийн тул энэ бичлэгийн дор меншн хийгээд лайк дараад өөрө ингээд дараагийн бичлэгээр хэдүүлээ. Уулзцгаая.